эхлээд цаг гэхийг шиган эсвэл ши гэж хэлнэ. Хоёрт минут гэхийг пүн. Гуравт 30 минут гэхийг пан пүн. Үдээс хойш гэхийг үдээс өмнөг өмнө гэхийг уужон. Үдээс хойшиг уу. 몸 өглөө гэхийг아침. 으로 гэхийг 아침. 아래 гэхийг 저녁. 네. 자, 또 지시 아주 지. одоо 2 цаг 20 минут болж байна гэж хэлж үзье. 2 цаг гэхийг 2시 20분. 2시 20분입니다. эсвэл орооны 7:30 болж байна гэж хэлэх гээд үзье. Тэгвэл орой чоньёг 7 гэхийг 7시. 30분. 입니다. 이슬 저녁 7시 반입니다. 오늘 ажиллах. 이슬은 7:30 болж байна гэсэн үг. 그리고 дахиад нэг жишээ аваад үзье. 으글로 7 цагт босдог гэж хэлэх гээд үзье. 그리고 으글로 아침 7시 에 일어납니다. 아침 7시에 일어납니다. 으글로 7 цагт босдог. 이 미치칠은 цагийг 한, 두, 세, 네, 다섯 гихмэд 일х бол 1분이 1, 2, 3, 4, 5, 6 гэсэн энэхүү тоог ашиглаж хэлэх юм. Эдгээр тоог минутыг хэлэхэд, харин эдгээр тоог цагийг хэлэхэд ашиглах юм аа.